анхааралтай сонслоо. За энэ хуулийн эсвэл бол сайн боловсруулагдсан. Энэ ажлын хэсгүүд бол сайн ажиллажээ. За энэ хууль батлагдсанаар үндсэн хуулийн заасан Монгол улсын төрийн эрх барих дээд байгууллага хууль тогтоох улсын хурал маань одоо хуулиар хүлээсэн үүргээ биелүүлж хэрэгжүүлж ажиллах ийм нөхцөл болцоо бүрдэх нэ гэж ингэж үзэж байна. Тэгээ надад тодорхой нэг хоёр зүйл байгаа. Нэгдүгээрт бол төрөөнд даваа сүрэн гишүүнд хэлсэн энэ илэрдэггүй олон 10 жилээр одоо сунжираад байгаа энэ хэрэгүүдийг нэг талд нь гаргах. За төрөө хэлсэн дээр би нэмж нэг зүйл хэлэх гээд байгаа бол энэ төрийн өндөр дээд албан тушаалтнууд одоо шудуухан хэлэхэд энэ ерөнхий сайдуудын нэр өгөх улсуудын нийтийн эрх ашгийг хохироосонтой холбоотой энэ асуудлууд байна шүү дээ. Зарим нөхдүүд бол гадаад улс орноос ирж чадахгүй гадаад сууж байдаг. Зарим нөхдүүдийн асуудал бол энэ олон улсын шүүх. Энэ олон улс дэлхийд даяар одоо дэлгэгдсэн гэж байж байдаг. Хэрвээ хүний одоо нэр хүнд нэр төр алдар хүндэд одоо халдсан бол тэр гадаадын энэ холбогдох байгууллагууд бол хариуцлага хүлээх хэвээр. Тэр байгууллагуудын нэр хүнд ямар төвшин дарах уу? Би бол тухайлах юм бол энэ хэрэг дээр одоо хөцөлж байгаа олон улсын шүүх, олон улсын шалгалтын тэр агентлаг байгууллагууд бол одоо шууд энэ зарчмаараа татан бүгд дампуурах ёстой гэж би ингэж ойлгож байгаа. Тийм учраас нэгэн тэн асуудлууд гаргаад тавьдсан бол тэр байгууллагууд өөрийнхөө нэр хүндийг бол одоо бодох ёстой шүү дээ. Тэр ойлгомжтой асуудал. Тэгээ ийм эти юмнууд Монголд орж ирээд тэгээд энэ Монголын одоо шүүх хуулийн байгууллагуудын байгууллагууд руу шилжээд ингээд одоо таг хаагдцсан. Тэгээд энэ асуудлууд яах юм бэ? Ингээд энэний ард талаас одоо зөндөө олон асуудлууд бий. Энэ иргэд олон төмөнд чинь нээлттэй ирж байна шүү дээ. Гэхдээ та нар минь одоо ингээд зөндөө олон одоо авилгал хэл ахуултай холбоотой энэ лойер болхаа нөгөө офшор гадаадын улс орнуудад хичнээн тэрбумаар одоо хаус вашин эдлэн автсан бөөн сүрдүүлэн та асуудал яригддаг тэгэл одоо таг намжчихдаг. Тэгэхээр Сквотер гишүүн бол маш тодорхой ярьж байгаа л дээ. Яг үүнтэй холбоотой асуудлыг бол одоо энэ хэн шалгалтын хууль батлагдаад төр ороо байгуулагдаад энэ асуудлыг бол одоо яг тэр холбогдох факт баримт юу гэдэг нь тэрийн мар нь бол тодорхой гаргаж өгнө гэд ярьж шít. Тэгээ энийг нэг ингэж одоо их хурал дээр нэг тал руу нь үнэхээр бодтой юм бол бодтой. А тэрийг улс төрийн одоо зорилгоор одоо гүтгсэн ийм асуудал байх юм бол энийг нэг хар цагаанаар нь ялгаад одоо ингээ гаргаад өгөөд аль аль талдаа амар байгаа байхгүй. Тэгээ ийм чиглэлийн юм дээр одоо энэ хуйланд ямар одоо тодорхой зүйл байх вэ? Иргэд олон төм бол энийг л хүсэн үлээж байгаа. Тэгвэл нэг хоёр дахь хэлэх гээд байгаа юм бол нэг зүйл бол энэ төрөө эрх барих дээд байгууллагт иргэдийг төлөөл сонгогдсон их хурлын гишүүдийн хариуцлага хамгийн одоо чухал юм аа. Тийм учраас энэ ёс сахилгын хариуцлагын байгаан хороноос бид бол энэ асуудлыг л тавиад байгаа шүү дээ. Харин сайшаалтай нь бол их хурлын гишүүдийн ёс зүйн дүрмтэй холбоотой асуудал бол аваа эрчим За эхлээд Чамай урлагийн Сквотер гүшүү ажлын хэсэг хариулъя. За тэгэхээр эрхэм гүшүүн Батэрдэн гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр таны хэлдэг үнэлтээр яг одоо ингээд нийгмийн ингээд дуулиан шуугаан л болоод байдаг. Тэгэл тэр асуудлыг нь одоо манай тэр нэг гүшүүн тэг хэрэгтэй байна гэд гадна талтнаас тэг хэрэгтэй байна гэдэг. Тэгэхээр энэ нийтийн ашиг сонирхлыг хөндсөн олон нийтийн одоо ингээд дунд санаа зовоосон тайлал байхгүй. Ийм байгаа ямиг зэгцэлдэг, янзалдаг албан ёсных нь энэ дэр болдг юм уу да? Олон нийтийн өмнө одоо нийт нээлттэй тайз болдг нь энэ парламентийн мөрдөн шалгалтын асуудал байна. Тэгэхгүй тэнд нэг мөрдөн шалгалт хийж байгаа нөхдүүд гээд байгаа улсууд нь бол өө мөн нууц, мөрдөн шалгалтын нууц дандаа далд хаалттай хэлбэр явуулдаг. Өмгөөлөгч, оролцогч талууд нь хязгааргдсан түрээнд. А парламентийн мөрдөн шалгалтын гол үндсэн үйл ажиллагаанууд нь бол ил явуулдаг. Бага материалуудыг татаж авдаг, зуглуулдаг, танилцуулдаг. Тэгэхээр энэ хяналт хорооны төр хорооны тайлан гэж гардаг.
Бусад улс орнууд ерөөсө парламентээ яаж хөгжүүлсэн байх нөхөр энэ янз бүрийн одоо тэр зүгээр ажлын хэсэг юм биш юм комиссууд гараад ажлаа тайлан гаргаад тэр тайлангийн үндсэндээр хариуцлага тооцдог тэр тайлангийн үндсэндээр хуульч томжоо боловсруулдаг тэр тайлангийн үндсэндээр шахаж шаарддаг тэр тайлангийн үндсэндээр иргэдийг мэдээлжүүлдэг тэр тайлангийн үндсэндээр төрийн одоо албан тушаалтнуудын хийх ажлаа мэдж явдаг ийм юм бол энэ албан ёсны механизм юм байна бид бол ажлын хэсгийн хүрээнд ярддаг. Гэтэл яг сая таны хэлдэг энэ санаа зовоос янз янз ярьж байгаа асуудлуудыг нэг ажлын хэсэг гаргадаг. Тэгээд тэр ажлын хэсэг нь одоо нэг яасан ч юм заримдаа нэг юм гаргаад ингээд танилцуулдаг. Яг уу ер нь сүүлийн жилүүдэд бол манай ажлын хэсэг болон төр хороо эдгэр бол ажил нь бол сайжирсан. Сүүлийн 2-3 жилийн хугацаанд юм бол өөрчлөгдсөн. Үндсүүлийн нэмэлт төрөлт орхтой холбоотой орсны дараа. Тэгэхээр энэ асуудлууд дээр бол өөрчлөлт гарнаа. Төрөө Арднаас эд гүшүүний хэлдэгч асуудал байж байгаа. Юусе бидний энэ бүх юм бол яг энэ хууль гарч чаар ингээд нэг албан ёсны тодорхой юмнуудтай болчих жоохоо. Одоо энэ хуулийн заалтыг барьэл энэ болно болохгүй. А эн чинь бол хуулийн дээр ингэж заасан байна гэж яг тодорхой барих юмтай баг. Түрүү бямцдаг шүүч гэсэн хэлж. Нэг л одоо бүлэг байсан шүү дээ. Одоо тэгэхээр чи эн чинь дөрөв одоо тийм бүлэгтэйгээр 60 тийм зүйлтэй одоо нааш цааш хөдлөөд ингээд ийм одоо хэмжээний тий одоо энд чинь 7 бүлэг байна тий 7 бүлэг 58 зүйл болцсон явж байгаа. Тэгэхээр ийм том хэмжээний ингээд хууль болчихсон. Анхдагч хууль байж байгаа. Анх удаа гарч байгаа. Тэгэхээр энэ яг саний хэлдгээр ер нь бол манайхны нэг буруу хандлага байсан парламент. Хуульч тоц хэмжэ гал аваад яах юм бэ? Ард түмний төлөөлөгчдийн байгууллага өөр дөрөө тэр олон түмний дунд үүсэл санаа зовоож байгаа тэр одоо асуудлуудаа шийдэл гаргахгүй ингээд түлхээд байхаар шийдэлгүй болчихчих. Тэгээд хүмүүсийн цохирол бухимдал шүүмжлэл гадна талд үүсчихэ. Хариуцлага үүрсэн шиг үүргэлгээд орж ирсэн улсууд төлөөлөгчдийн байгууллагын танхим дугуй танхим дотроо асуудлаа ярьж, ойлговж, мэдээлэл дутуу бол дутуу байгааг нь ард түмэнд харуулж, мэдээлэл шаардлагатай бол авахыг авч, хариуцлага тооцож чадахгүй бол тооцож чадахгүйг нь харуулж. Тэгээд аль алин бие биенийхээ шахалт шаардлаганд бол энэ нээлттэй юм эндэр болж ажиллах ёстой байгаад байгаа. Энэ бол зүгээр нэг шоу биш. Тэгэхээр яг тэр гадны орнуудын тэр жишг стандартаар нь энийг оруулж өгсөн. Тэгээ шин юм болохоор болгоомжлол бол их байгаа. Түрүүн тийм учраас болгоомжлол дагаад бас мүлийлгчих гээд байгаа тал байгааг сануулад байсан. Тэгээ аль болохоор яг ойлголцож ажилласан. Манай ажлын хэсэгт байгаа мөн хөргөл гишүүн, тогтох сүрэн, Нямаян хулд гишүүн, тэгээд Адиа сүрэн гишүүн эдгээр бүгд л одоо маш олон санал хэлсэн. За ер нь бол ажлын хэсгийн ахлахчийн хувьд энэ ташрамт хэлэхэд саналаа өгсөн гишүүд их баярлж байгаа. Тэдний саналын ер нь бол нэг 95% нь бол би автсан гэж үзэж байгаа. Энэ бол зөвшөлтөл ойлголцол туршлагатай хүмүүсийн санаа оноог ч гэсэн бас тусгасан гэж хэлмээр байна. За болно болно. За бодма нэмгийн батэрдэн гэшүү. За баярлалаа их тодорхой хариулт өгсөн явдалд. Тэгээ би нэг цаг багтааг учраас өргөжлүүлээд 1 минутанда 2 зүйл хэлэдэг. Тэгэхээр хамгийн гол нь ялангуяа энэ төрийн өндөр дээд ажил албаа хариуцж байгаа хүмүүсүүд. За түүнчлэн энэ ард түмний төлөөллийн байгууллагт иргэдийнхээ итгэл мандатыг одоо үрдэлж орж ирсэн ийм хүмүүсүүд ямар нэгэн асуудалд холбогдох юм бол тэрийг одоо бүр хар цагаанаар нь тэр өөрийг нь одоо нэр дэвшүүлсэн улс төрийн байгууллага дээр улс төрийнхөө тэр байгуулгын юугаар байдг юм. Тэгвэл олон түмэнд ийлдэд нээлттэй. Энэ хурал дээр тэр ёс суурь хүрээнд байх юм уу? Энэ юугааныг мухралдаг ийм зарчмынхан нэмийг одоо энэ хяналт шалгалтын хуулийн дээр тийм орсон зохицуулт байх уу? Тэгэхгүй бол одоо ингээд сүүлд яригадаад байгаа юм бол ерөөсөө гүтгсэн байх юм бол тэрийгээд одоо хар цагааны ялгуулж шүүхэд хандаж бот. За эхлээ хариулчаа дарааныхад нэг байна. За мөнх сайхан доктор. 80. За уучлаарай энэ тасцсан үсэн. За бат битгэн гişүүн бусад гişүүд маш чухал одоо асуудал үүндэж байна. Тэгэхээр ер нь бол энэ дээр яг тодорхой зүйл нь энэ шалгагдж байгаа эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаанд ер нь оролцох юм уугүй юу? Энийг бүр нээх юм уу, хаах юм уу гэдэг энэ дээр бол
олон талаас нь яригдж байгаа. Тэгээд өргөн баригдсан төсөлчд төр одоо явж байгаа эцсийн найруулах дэж төр ерөнхийдөө бол балансыг олох юм. Одоо байж болох л одоо гадны улсын туршлага дотны дотоодын онцлогийг харгалцсан ийм зохицуултууд орсон. Тэгээд энэ дээр бол жишээ гэвэл одоо түрүүн Сүхбаатар гишүүн төрлөө Чимэд багш яг 10 жилийн өмнө энэ парламентын хяналт огт явахгүй үүргээ гүйцэтгэж байна. Агуулсаа шаруулъя 80 82 за 80. Хян шалгах, ялангуяа мөрдөн шалгах бүрэн эрхтэй энэ хяналтын функц байхгүй байна гэдэг асуудал гарч ирсэн. Тэгээ гадны жишээ нь бол энэ Enron-ы Enron компаниас бол бүгд наймтгчуудын санд хуулиус ханддаг өгсөн Колин хэрэг гих мэтлийн юм ноцтой хэрэгүүд бол энэ парламентын хян шалгалтын явцад яагаад явахгүй байгаа шалтгаанууд ил тод болсон жишээг аваад тэгээд одоо зориг агсны хэрэг банк одоо дампуурсан хэрэгүүд иймэрхүү асуудлууд дээр одоо парламентын хян шалгалт учир дутгалтай байна гэдэг зүйл эргэлжсэн. Яг одоо бол жишээ Германд Бундестагт 3 ийм хян шалгах төр хороо ажиллаж байгаа байхгүй юу? Нэг нь бол террорист хатлагын асуудлаар үүссэн. А мэдээж тэнцээ бол ингээ эрүүгийн хэрэг мэрэг бол үүсцэн явж байгаа. А гэхдээ парламент нь бол ийм төр хороо байгуулад яагаад ийм халдлага гарваа, ийм гимт хэрэг гарваа? Шалтгаан нөхцөл юу вэ? А хариуцлага алдсан уу те? Цаашдаа ийм юм гарахаас яаж үрдсэн сэргүүлв? Гих мэтлээ асуудал ингээ цогцоорн судалж байгаа зүйл байна. Дампуурлын асуудал байна. Тэгэхээр ерөөсөө хян шийдвэрлэх ажиллагаан дээр байгаа асуудлаар хян шалгах төр хороо байгуулахгүй гэхээр саяхан шиг зүйл рүү огт орохгүй ийм хаалт үүсчихэж байгаа. Дээрээс нь 2 сарын өмнө Хуульзан банк орооны хүний эрхийн дэд хороон дээр бас сонсгол хийсэн. Тодорхой иргэдийн хуулийн үндэслэлгүй барьжсан үгүй юу гэдэг. А хэрвээ одоо төрүүчих шиг хоригдсан залт орчвол чинь тэр сонсгол хийх боломжгүй л болчихчих байхгүй юу. А тэгвэл нөгөө талаас гишүүдийн санаач овж байгаа асуудлыг бас харгалцсан ийм 5 янзын одоо хамгаалалтын механизм орсон байгаа. Төслийн 4-2-3 дээр гүйцэтгэх эрх мэдэл болон шүүх эрх мэдлийг бол энэ парламентын хян шалгалт орлон гүйцэтгэхгүй гэж байгаа. За 2 дугаарт хян шалгах төр хороо бол төслийн 33-10 зааснаар хэрэг хян шийдвэрлэх ажиллагаанд саад учруулах, хөндлөнгөөс оролцох, заавар чиглэл өгөхийг хориглоно гэж заасан. За төслийн 56-гийн 4 дээр хян шалгах төр хорооны тайлан санал дүгнэлт нь шүүхэд ямар нэгэн үүрэг хүлээлгэхгүй гэж заасан. За нөгөө талаар төрүүн бас дүрдэж гээд төр хорог байгуулахад шүүх эрх мэдлийн гүйцэтгэх эрх мэдлийн тэр асуудал руу орж явах юм бол үндсүүл таршилсан гэж үзээ тэр асуудлыг хасах байдлаар их хурл тогтоолоор гарах боломжтой. Тухайлх юм бол тодорхой итгээд хариуцлага тооцох, гин бурууг тогтоох, яаж итгэл оногдуулах бол улсын хурлын ажил биш. Энэ үндсэн хуулийн шүүх эрх мэдлийн асуудал учраас саяхан шиг асуудал руу шууд орох нь бол улсын хурл үндсэн хуулиар зөрчсөн байдал руу орно. Тэгэхээр энэ дээр бол их хурл энэ хэн шалгалтаа явуулахдаа хянж харгалзаж үүсэх юм боломж олсон. Тэгэхээр энэ бол яг судалгаагаар ингээ гарч ирж одоо бас энэ гишүүд бол олон талаас нь энэ асуудлыг бол ерөөсөө өргөн барихаас өмнө жил хагас ярьсан, сүүлийн жил хагас жилийн хугацаанд бол ярьж байгаад энэ балансыг нь олсон ийм зохицуулт гарч ирсэн байгаа. А цаашид бол яг энэ хууль өөрөө энэ анхдагч хууль учраас хэрэгжээд ирэхээр тодорхой одоо зүйлүүд үүсэх юм бол эргээд хууль тогтоомжоо сайжруулад явах ийм бүрэн боломжтой. А ер нь энэ хууль маань бүхэлдээ арах юм бол бүр мөлийгөөд ингээ байхгүй болсон юм бол байхгүй. Одоогийнхоо бас Монголын нөхцөл бас үүсч болох эрсдэл, болгоомжлол эдрийг бол маш сайн тусгасан. А нөгөө талаар олон улсын сайн туршлагаас бас авч болох зүйлүүд орсон байгаа. Тэгэхээр судлаачийн хувьд бол энэ хууль батлагдсан гарснаар парламентын хян шалгалт бол шин төвшөнд гарна гэж харж байгаа. Ялангуяа энэ дээр бол тэр улсын хурлаас томилдог, зөвшөлдсдөг, танилцдаг, тэгээд бие дааж ажиллах тэр байгууллагуудын одоо байгуулгын албан тушаалд нэр дэвшигчдэр бол нэр дэвшигчийн сонсгол их маш нарийн цогцолцолд орж ирж байгаа учраас энэ дэр бол харьцангуй сайн нэр дэвшигчэд одоо гарах юм процедурын одоо баталгаа бол тодорхой хэмжээнд бүрдэж байгаа. Гэхдээ энэ маань яаж хэрэгжүүлэхээс бас мэдээж яг ямар хүн томилох уу гэдэг нь харагдана. А нөгөө талаас энэ хян шалах төр хороо бол цоо шинийн институт байж байгаа. За 3 дугаарт бол юу вэ гэхээр бас парламентын үл хөндлөлттэй холбоотой Батманы бүгэн Батэрдэн гүшүү нэмэлт нэг байна уу тас. Нийгэмд их хэрэгтэй. Аа. Төнийг
Яаж өөрчлөн сквадр дараа танилцуулж байна. А би хэлэх гээд байгаа нь бол ерөнхийдөө нэг юм зарчим байна шүү дээ. Одоо шатыг бол дээдлээс нь шүрднэ гэж, доотлын гişгүүрээс нь шүрдээд бол үрдүн гарахгүй гэж. Тийм учраас бол энэ төрийн эрх барих дээд байгууллага ард түмний элч төлөөлөгч болсон энэ байгууллагаас энэ байгууллагад ажиллаж байгаа хүмүүсээс л эхлэх ёстой гэдэг л юм хэлээд байгаа. А гэтэл бол одоо ямар юм яваад байгаа вөхөр зэрэг бид энэ ардчлалыг авчирсан. Бид эрхчил өгөлгсөн. А чамайг намайг гүтгэх эрхчлөөг би чамд олгосон гэж хэлээд тэгэд яаж ч гүтгэж исэн болно. А тэр гүтгэлгийн хариуд бол үг хэлэх ямар нэгэн хариу тайлбар өгөх эрх байхгүй гэж хуулиар хааж өгөөд тэгээд тэрний ар талд хамаг муухай ловер болохоо юмнууда хийгээд сууж байгаа олсууд чинь энд байгаад байгаа байхгүй. Тийм учраас энэ талаас нь ямар юм байх юм бэ? За сквадр гшүү харуулъя. Ажлын хэсгийн дага жамаа орлогын сквадр гшүү. За гишүүний одоо тэр ирлээд байгаа асуудлыг би ойлгож байна. Жишээлбэл ёс зүй сахилах хариуцлагын байнгын ороо энэ хууль гарахад одоо юу хийж болох юм бэ гэж. Тэгэхээр энэ төсөл хуулийн төслийн 28-ийн 1-р улсын хурал энэ хуулийн 14-р зүйл заасан хууль тогтоомжийн хэрэгжилтийн үр дагавартай танилцах хууль тогтоомжийг хэрэгжүүлэх чиг үүрэг бүхий байгууллага түүний удирдах албан тушаалтны үйл ажиллагаанд хяналт тавих үнэлэх зорилгоор ерөнхий хяналтын сонсголыг явуулна гэж байна. Тэгэхээр энэ ёс зүй сахилах хариуцлагатай холбоотой асуудлаар ихэд ерөнхий хяналтын сонсголыг жишээлбэл одоо ингэ хийнэ гэсэн үг. Тэгээд тэр үйл ажиллагаа албан тушаалтнуудын үйл ажиллагаа хяналт тавих үнэл. А зүгээр яг улсын хурлын гишүүдийн асуудал гэхээр энэ улсын хурлын хяналт учраас яг улсын хурлын гишүүдийн хийх гэж байгаа ажил учраас яг гишүүдэд өөрт нь ёс зүйн одоо үнэлгээ дүгэлтийн асуудлыг бол бид ёс зүйн дүрмээр тусад нь одоо энэ бол бусад улс орнуудын жишгээр яг одоо өөрийн гэсэн тийм тогтоолын юм хэлбэртэй регламентийн юм юу та тэгээ парламентыг үл хөндөх гэдэг заалт орсон. Одоо түрүүн даваа сүрэн гүшүүний ярьсанаар асуултанд дутуу хариулах юм уу? Парламентийн үйл ажиллагаа худлаа хариулах юм уу? Хариулахгүй зайлсхийх учир шалтгаангүй ирэхгүй байх ч гэдэм үү гэрчээр дуудахад энэ нээлттэй сонсголон бус дарах хэмжээнд хууль журам дагаж мөрдөхгүй бол парламентыг үл хөндөх гэсэн ийм санкцаар эрүүгүй хэрэг үүсгэх хэрэггүй бол захиргааны шийдэл оногдуулахаар төрийн албаны хувьд заасан шийдэл оногдуулахаар заасан зөвлөлттэй болсон. Хоёрдугаарт нь ийм байна шүү дээ. Ер нь шатыг дээрээс нь шүрддэг гэж Бадман Нөмөгийн Батэрд нэг шүү маань хэлдэг. Одоо ёс зүйн асуудлаар ингээд хэл ам шуугаан дээр тэр нээлттэй сонсголт хийгээд асуудлыг тасах болно. А сая мөх сайхан доктор хэлээд байгаа бол парламент бол мэдээ шүүх ийм үргийг гүйцэтгэхгүй үндсэн хуулийн дагуу. А гэхдээ бусад улсуудын үндсэн хууль болон ийм хэн шалгалтын хуулинд бол нотлох баримтыг шүүхэд даалгавархгүйгээр хөргүүлж болно гэсэн. Энийг үнэлж өөрсдөө шийдвэр гаргаагээд хууль сахиулах байгууллагууд болон шүүхэд хөргүүлж шийдвэр гаргах нь. А энэ яагаад гэхээр хууль сахиулах байгууллагууд төрийн өндөр албан тушаалтнуудыг дуудаж асууж хэрэг үүсгэж ингээд янз бүрийн шалтгаануудаас шатдаггүй бол энэ сөрөг хүчний оролцоотойгоор хуулийг биелүүлэх асуудлаар энийг байгуулна гэдэг маань улс төрийн маш том хяналтын механизм байгуулж байгаа учраас манай авилгалын эндэгч энэ хуулийг баталснаар урагшаа нэлээд хэдэн оноогоор ахинаа авилгатай тэмцэх үйл явдал том ахиц дэвшил гарна гэж итгэж байгаа. Улсын хурлын хүний эрхийг хамгаалагчийн тухай хууль баталсан учраас сая дэлхийд дээр ганцхан Монгол улсын хүний эрхийн үнэлгээ урагшиллаа. Нэг оноогоор нэмэгдээд урагшилсан. Тэн дээрээ сая энэ арчлын их хурл дээр тэмдэглэсэн байл ганцхан Монгол улс бол хүний эрхийн асуудлаар урагшаа агсан. Учир нь хүний эрхийг хамгаалагчийн эрх зүйн байдлыг бий болгосон. Хүний эрхийг хамгаалагчийг. Тэгээ хүний эрхийн талаар яж байгаа энэ парламентын ажлууд бол тодорхой үр дүн төрөөд байгаа. Тэгээ авилгатай авилгалын индексийг зориул бууруулах нэг том зорилт тавьсан. Авилгатай тэмцэнэ гэж зорилт тавьсан. Энэ хууль бол маш чухал дэвшил авчир нь ягаад гэвэл энэ цөөнхийн төлөөллийг оролцуулаад энэ парламентын хяналт гэдэг бол маш том хяналтын механизм болно гэж энэ хууль санаачлаж хэрэгжүүлсэн. Манай Бямцагт Сквадр нарын гишүүд даваа сүрэн гишүүн ч гэсэн өөрөө хууль санаачлагч ажлын хэсэгт ороод ажилласан. За ингээд гишүүд асуулт асууж